Эрүүл цэвэр агаар энэ хотын чимэг. Эрүүл амьдралын хэв маяг энэхүү сонголтоос эхэлнэ. Хан-Уул дүүргийн 15 дугаар хороо 64 дугаар байранд цэвэр агаарт дуу чимээ бага, засвар хийсэн, өвөлдөө дулаан, бие даасан хаалгатай 73.8 м квадрат талбай бүхий орон сууцыг худалдахаар санал болгож байна. Цөөхөн айлтай автомашины зогсоол сайтай, төвийн шугамд холбогдсон, сургууль болон сүлжээ дэлгүүрүүдтэй ойролцоо. Дэлгэрэнгүй мэдээллийг 89 14 10 тэг тэг дугаараас холбогдон авна уу.